Араминд танд өнөөдрийнхээ beauty life нэвтрүүлгийг хүрэхэд бэлэн боллоо. Та 1-7 хоногийн турш сайн сууж авъя. Тэгээд өнөөдрийнхээ beauty life нэвтрүүлгийг танд ямар сэдвээр хүрэх гэж байгаа болоо та маш хүлээж байгаах. Тэгээд бид нар бас яг ер нь яг түрүүчийн нэвтрүүлэг дээр үсний тухай яриад өнгөрөхтэй. Үсний маскны талаар бас хүмүүс асуусан маа. Тэгээд өнөөдөр өнгөрсөн нэвтрүүлэг дээр бас яг хангалттай хариултыг нүгч амжаагүй болохоор өнөөдөр бас яг энэ нэвтрүүлгээ дуусгаад хэрэгтэй маскнуудыг болон үс арчилгаа бас дээрэс нь төгсгөлт нь Солонгост бид өнөөдөр beauty life буюу солонгосын K beauty-г бас судалж байгаа гэдэг утгаараа сүүлийн үе залуучууд маань Солонгост гоо сайхныхаа аль салбарт хэр их хөрөнгө зарцуулж байна. Яг ямар гоо сайхны бүтээгдэхүүнийг хүмүүс их хэрэглэж байна. Ямар тал дээр илүү их анхаарал тавьж гэх мэтлийн эдгээр мэдээллийг танд бэлдсэн байгаа. Тэгэхээр өнөөдрийнхөө нэвтрүүлгийг та хүлээн авч дуустал нь тавилан авч үзээрэй гэж хэлэх байна. Тэгээд нэвтрүүлгийнхээ өмнө бид танд уламжилж ясараа цахим хаягуудад танилцуулдаг байгаа. Тэгэхээр манай радиогийн хөгжүүлж байгаа вебсайт маань байдаг. Энэ сайт маань болохоор www.mdone.radio.com гэсэн хаягтай. Одоо таны үзэж байгаа Facebook-ийн хуудас болох Mongolian Diaspora Internet Broadcasting гэсэн энэ хуудаснаас гадна бидэнд Mongolian Diaspora гэсэн хаяг байдаг байгаа. За мөн биднэрөө та имэйлээр санал хүсэлтээ болоод бас хайртай хүмүүстэй мэдчилгээ хүргэх зураг, видео хэрэг байгаа бол та mdone radio@never.com гэсэн энэ имэйл рүү биднэрээ захиа бичээрэй. Бас өнөөдрийнхээ нэвтрүүлгийг болоод өмнөх нэвтрүүлгүүдийг та хүлээн авч үзэхийг хүсвэл YouTube дээр MD1 заавад радиог бичих юм бол бид сувгийг ажиллуулж байгаа. Тэгэхээр таны нэвтрүүлэг үзэхэд тань Facebook дээр байдаг асуудал бол байхгүйгээр тий олон хайх цаг алдалгүйгээр шууд YouTube дээр ороод плейлист дээр ангилснаар нь орж үзэх боломжтой шүү гэж хэлэх байна. За тэгээ бидний радиогийн маань онцлог юу вэ гэхээр тархсан монголчуудад зориулж тэдний амьдралд хэрэгтэй эргээр нөлөөлөх тийм контентуудыг бид хийхийг зорддог байгаа. Бидний бас үнц нь юу вэ гэхлээр интернетэд олон шаарахаар янз янзын мэдээнүүдэн тэр дундаас бид нарыг цагаан нэгэн сонгоод өөрсдийнхөө онцлог болгоод ялгарал болоод нэвтрүүлгүүдийг болон контентуудыг бэлдэж байгаа юм шүү. Тэгэхээр таас mdone радиоор орох юм бол гэрэл гэгээтэй миний амьдралд сайнаар нөлөөлөх тийм контентыг олж уншнаа, олж үзнэ гэдэг бодолтойгоор орж иж болох нэ гэж хэлэх байна. За тэгээ өнөөдрийнхээ нэвтрүүлгийг эхлэхийн өмнө бас хүмүүс орж ирэх хооронд хамтдаа уран бүтээл сонсоод ирэх гэж бодож байна. Өнөөдрийн танд бэлдсэн уран бүтээл болохоор дуучин Амархүүгийн Монгол биелгээ хэмээх уран бүтээлийг танд зориулсан байгаа. Тэгээд Монгол эх орныхоо сайхан байгалийн гоо үзэсгэлэн болоод Монгол биелгээ бас Монгол олон ястныхаа үндэстэн ястныхаа гоё дээлийг өмсөн байдаг энэ бас клипийг харахтаа таны яс зүрсгэлтэй ногших баха гэж бодож байна. Бас их орноос санаж байгаа хүмүүсийн зүрсгэлийг жаахан ч гэсэн твтэх баха гэж бодож байна. За тэгээ хамтдаа энэ уран бүтээлийг сонсоод эргээд студидтэй олцгаая.
байж өрөөлүүлсэн хагасай хэмдэн таны тоогоо найрандаа очоё хихэтэрам ононгийн усан хатагнаа торгон заншид шагилам торготун мужинэ бибиге гүлдөө бибиге битэ хатагтумни цацалтун газари амга шаригна бибиге гүлдөө бибиге битэ хатагтумни цацалтун газари амга шаригна Хамтдаа уран бүтээлээ сонсоод ирлээ. Танд маш таалагдсан итгэж байна. Тэгээд өнөөдрийнхаа нэвтрүүлэг рүү бас гол сэдв рүүгээ орцгоё. Тэгээд өнөөдөр яг урд нь болохоор бид нэр үсний талаар суралцахдаа бас ярилцахдаа онцлогуудыг маш их дурдсан ба харин өнөөдрийн нэвтрүүлэгтээ болохоор бид нэр хүмүүс маскны тухай их асууж байсан учраас үсний маскн дээр төвлөрч илүү ярих гэж бодож байна. Тэгээд хамгийн ихэнд болохоор бас ер нь яг таны үс ямар үс вэ гэдгийг та өөрөө нэгдүгээрт маш сайн мэдчих хэрэгтэй. Хоёрдугаар таны үс чинь яг хичнээн их одоо гэмтэлтэй байгааг вэ гэдгийг мэдэх шаардлагатай байгаа тийм үү. Тэгэхээр яг тэгвэл яг гэмтэлтэй үсийг хэрхэн мэдэх боломжтой вэ гэдгийг бас яг энд танилцуулж өгсөн байгаа.
За жишээлх юм бол 1 минутын дотор гэмтэлтэй үсийг хэрхэн мэдэх вэ гэсэн арга байсан. Тэгээд ямар арга байсан бэ гэхээр үсээ болохоор ер нь яг үсийг за энэ зурган дээр харж байгаа шиг өрөөний температурт байгаа усыг аяганд хийгээд тэгээ үснийхээ үзүүрээс 10 см орчим үсийг дүрнэ. Таны ус хөвж байх юм бол эрүүл, харин хөвж байгаад ямар нэгэн хөвж байвал эрүүл, харин хөвж байгаа нь ямар нэгэн гэмтэлтэй байна гэж үзнэ гэж байгаа. Тэгэхээр хит хуурай бас угаасны дараа цахилгаанжиж хагтаад бас үзүүр нь салаасан байж. Тэгэхээр угаасаа гэмтэлтэй байна гэдэг нь ойлгомжтой байдаг. Харин тослог үсний хувьд болохоор угаагаад дараа нь тослогдсон хэлбэрээ алддаг учраас өдөр бүр угаах ер нь шаардлага гардаг байгаа эмэгтэйчүүдэд маань. Тэгээд байнга өдөр болго угаад ахаар үсний тижэл аюух алдагдаж байна. Ер нь аюу төвөгтэй байна, цаг их орж ийн, арчилгаа амаргүй байна гэх мэтчлийн яриа бас яригддаг байгаа. Тэгэхээр бас тослог үстэй хүмүүстэй зориулаад өнөөдөр бас тослог үстэй хүмүүст ямар маск хэрэгтэй байдаг вэ, тохирдог гэдгийг бас тань танилцуулж өгнө. За тэгээд үсэнд тижэл өгөх бас хэдэн зөвлөгөөг танд өгье гэж бодож байна. Тэгэхээр ер нь бас үс унаад ер нь нэг өнгө алдсан үснийг ойлгомжтой байдаг штэ. За нэг л анхаарал тавихгүй бол болохоо ичжээ. Үс маань нэгэн жоохон харцаагаад байна да гэж бодож байгаа бол хамгийн түрүүнд одоо бас хуурай үсний тосон эмчилгээг танилцуулъя гэж бодож байна. Ер нь яг усаа сайн уух хэрэгтэй. Ер нь гоо сайхны тал дээр ярихлаар бид нэр хангалттай ус уух хэрэгтэй. Тэгжээж ер нь яг үс гэдэг бол үс хумс бидний мэдрэлийн хамгийн одоо сүүлийн эдис байгаа шүү дээ. Тэгэхээр эдгээрт маань хамгийн их одоо хохирол гэж хэлэх үү. Хамгийн одоо ус багдж байгаагийн илрэл нь харагддаг байгаа. Ус уухгүй бол үс нь амархан хаагдах ч юм уу. Эсвэл хуурай оргих хумсны хувьд ч гэсэн одоо давхар болож хугарах тийм үү гэх мэт янз бүрийн асуудал гардаг байгаа. За тэгвэл бидний хувьд үсэндээ заавал салон орохгүйгээр үнэтэй эмчилгээ хийлэхээр гэртээ ямар байдлаар эмчилгээ хийж болох вэ гэдгийг бас танд танилцуулж өгч бодож байна. Тэгэхээр цэцэрганы тос Монголд аяих болсон байлаа те. Тэгэхээр цэцэрганы бид нар уугаа зогсохгүй бас тосоор нь бид нар өөрсдийнхөө гоо сайханд хэрэглэж болох нь цэцэрганы тос, оливын тос, кокосны тос, самрын тос гэд ер нь яг сүүлийн үед гоо сайхны хит болж байгаа бүтээгдэхүүнүүд бол яхааргүй эдгээр ялангуяа олив болон кокосны тоснууд бол нэлээд их олон төрлийн бүтээгдэхүүн дээр хэрэглэгдэж байгаа. Тэгэхээр ийм байгалийн гаралтай тоснууд болохоор Е витамин, омега баялаг байдаг учраас энэ тосыг эдгээр тоснуудаас аль нэгийг сонгоод хуухандаа массаж хийж одоо гэм чигшил өгөх хэрэгтэй байдаг. За хуурай байдаг дээр бүр ингээ хуурай байгаа болохоор ямар нэгэн байдлаар тижэл авах нь удаа эсвэл авсан зүйл амархан одоо ууршуулад алдах магадaltaй учраас тосоо түрхэхийн өмнө та нэгдүгээрт маш сайн угаах хэрэгтэй. Тэгээд таны үс ер нь бохирдол арилаад үсээ угааснаараас нөхс өгнүүд нэгддэг байгаа. Тийм болохоор илүү их чигшилтэй болж өгнө гэсэн үг. Тэгэхээр тижэлэг илүү их авах боломжтой гэсэн үг. За тэгэхээр массаж хийж үсэндээ жиг түрхснийхаа дараа халуун бүлээн алчуураар бооно. Бас 20 минут бигнэл тосыг угаад цэвэрлэдэг. За гэртээ ер нь эмэгтэйчүүд маань дийлэнхэн заримдаас халуун малгай автсан байдаг. Тэр малгайтай бол та малгай 20 минут зүүгээд өмсөд угааж болох нь. Харин малгайгүй ч гэсэн хэрвээ таах юм бол аль болох бүлээн халуун алчуураар боогоод халуун байдлын та яаж л хадгалах боломжтой байна. Байсгээд хамгийн дээдлийнхээ алчуурыг халуунаа алдчих юм бол солиод байх ч юм уу те. Ер нь эмэгтэйчүүд эхлээд алчуурны доор одоо гялгар уутан малгай өмсөх тохиолдол байдаг шүү. Тэгэхээр гялгар уутан малгайг өмсчөөд 2 давхар алчууртай байх юм бол ер нь боломжтой байна. За тэгээд хоёр талаа тижээлийн маск байгаа. Тижээлийн маскны хувьд сая танд хэлжсэн маск тоснууд дундаас одоо жишээлх юм бол цэцэрганы тос байлаа гэж бодоход 2 халбаг, нимбэгний шүүс 1 халбаг, зөгийн бал 1 халбаг
байхад болно. Тэг бас эдгээр орцнуудыг хооронд нь сайтар холиод үсэндээ жигд түрхэн гялгар уут эсвэл бүлээн алчуур саяныхтай ялгаагүй ингээ орогод энэ удаагийнх болохоор арай жоохон урт багадаа 30 минут та урттаа 60 минут та бигнэж байсны дараа та өөртөө тохирсон шампуна хэрэглээд өөрийнхөө одоо хэрэглэдэг шампунаараа бас угаачих нь. Гэхдээ бас шампуны хувьд болохоор миний үсэнд тохирдог шампун гэж байдаг, тохирдгүй шампун гэж байдаг. Хэрвээ тохирдгүй шампунаар угаачих юм бол барыг тэр өдөртөө ер нь яг тохирохгүй байгаа нэг үйлт мэдэгддэг л та амархан хуурайших бас ер нь хаг харагдаж эхлэх юм уу те. Хэрвээ таны үсэнд шампунтай тохирохгүй байх юм бол нэгдүгээрт хамгийн түрүүнд одоо янз бүрийн маскнасаа эхлээд төрүүлээд тохирох шампуныг та олж аваарай гэж хэлэх байна. За дараагийнх нь болохоор авокадо жимсийг хүмүүс маш их хэрэглэж байгаа. За сүүлийн үед дайет буюу жин хасахтай хүмүүс бас энэ жимсийг аяг хэрэглэж байна. Бас салаатанд маш гоё ямт оруулдаг гэж эрүүл мэндтэй ч гэсэн хэрэглэж байна. Бас эвгээр зогсохгүй гоо сайхан даяхаа аргагүй хэрэглэж байгаа. Тэгээ тэр дундаа бас энэ удаа танд авокадо жимстэй усны маскыг танилцуулах гэж байна. Тэгэхээр энэ жимс маш их амин дэмтэй. Тэгээд тийм болохоор гоо сайханд нөлөөлөх үр дүн маш их байгаа учраас төрөл бүрийн одоо гоо сайхантай холбоотой идэж уух хэрэглэх бүхэл одоо бүтээгдэхүүнүүдэд маань сүүлийн 1 жил гараар 2 жилийн дотор нэлээх авокадотой бүтээгдэхүүн гарч байна. За тэгэхээр энэ жимсээр бэлтгэсэн үсний маскыг хэрэглэснээр үстэй нь маш намирсан зөөлхөн бас чиглэг болохоос гадна гялалцсан бас өтгөн болох байгаа. Тэгэхээр маска бэлтгэхдээ болохоор боловсрч гүйдсэн авокадо жимсийг хагас аяг сүү, нэг цайны халбаг оливын тос юм уу эсвэл жицрагны тос, танаа гэрт коксын тос ч юм өөр юу байна те. Тэр байгаа тосоо хийгээд сайн хутгаж өгнө, хольж өгнө. За танаад миксер байх юм бол миксер ч юм бол бүр найдвартай. За ингээд зурмага бэлэн болсны дараа хуухандаа 15 минут байлгасны дараа угаагаараа тослог үсний үсийг бол байн угаах шаардлагатай болдог болохоор тослог гэдэг утгаараа янз янзын бохирдлыг маш амархан өөртөө наах боломжтой байдаг. Тэгэхээр бас илүү хуурай усыг бодвол илүү одоо бохирдол ихтэй байх боломжтой гэж хэлж болох нэ. За тэгээс ингээд судлаад үзсэн чинь жимс дундаас за авокадогоос гадна гүзээлцэг нэг аягүй хэрэгэлдэг юм байна үснийхаа масканд. Тэгэхээр үстэндээ ялангуяа тослог үстэй хүмүүст гүзээлцэгний маск хамгийн их тохиромжтой байдаг гинэ. Тэгэхээр гүзээлцэгэнд дагуулсан С витамин болон хуучин одоо энэ С витамин хууханд тослогийг тэнцвэржүүлэхэд маш их тусдим болдог. За нэг хатаг гүзээлцэгнийг нэг цайны халбаг зөгийн бал нэг цайны халбаг коксны тостой хольж миксердэж бэлэм зуурмаг болгосноор та гүзээлцэгний маскыг хэрэглэх боломжтой л. Тэгэхээр маска хуухандаа төрөхөд юу нь ялгаагүй 15 минут байлгаж агаад усаар зайлах нэ. За тэгээ шаардлагатай бол кондишн ч юм уу те ангижуулагчаар бүрэн гүйцэд сайн цэвэрлээрэ. Ер нь үсэн дээр бас анхаарах ёстой зүйл юу байдаг вэ гэхээр ангижуулагч бай, тосч бай, тижээлч бай, шампунч бай маш сайн цэвэрлэх хэрэгтэй болдог. Заримдаа ялангуяа сүлд маш их яаруу байна тийм үү. Тэгэхээр яарч байгаад дутуу арилгачаар нөгөө хүн эсрэгээрээ илүү хуухыг гэмтээдэг, илүү муугаар нөлөөлдөг. За тослогийг илүү их одоо бий болгох ч юм эсвэл хуухын дах тослогийн тэнцвэрийг алдагдуулах, хуух сайн амьсгалж чадахгүй байх ч юм уу те янз бүрийн асуудал гардаг учраас та бас яг маш сайн одоо үс сайхан бол зүс сайхан гэж ярьдаг шүү дээ. Тийм болохоор үсээ угааж байгаа бол та тижэл тавьж байгаа бол маш сайн тавиад маш сайн цэвэрлж явах хэрэгтэй. Яг л нүрээ будах гой бодцсон нүр гой ч гэсэн бас арьс арчилгаа нүрийн хувьд маш сайн цэвэрлж явах хэрэгтэй гэж ярьдаг шүү дээ. За тэгээд тослог үстэй хүнд дахин сануул олгож байгаа нэг юу бол маск бол өндөг байгаа. За өндөгний цагааныг ашигладагч маск байна, шарын ч ашигладаг маск байна. Тэгээд тослог үстэй хүмүүс болохоор цагаанаар нь маск тавихыг зөвлөж байна. 1-2 өндгөөр хийсэн маска
хуйх үсэндээ жигтгэн түрхэд 15-аас 25 минут байлгаад хүйтвтер усаар зайлаарай. За тэгээд халуун бүлээн усаар зайлвал үснээс чинь салахгүй уддаг болохоор хүйтэн усаар зайлах нь одоо point нь болж таарах юм. Тэгэхээр өндөгний шараар болохоор сард нэг, цагаанаар нь 2-7 хоногт нэг удаа маск тавьж болдог байгаа. За тэгээд ер нь яг өндөгний хувьд бол маш олон төрлөөр гоо сахандаа хэрэглэх боломжтой байдаг шүү дээ. За бидэнд хамт байгаа танд маш их баярлалаа. Тэгээд орой минь гэсэн байна. Хүмүүс орж ирсэн байна. Таас өөрийнхөө үсийг хэрхэн одоо арчилж байгаа вэ? Үсэндээ хэрэг анхаарал тавьж байгаа вэ? Бас асуумаар байна. Тэгээд үснийхээ бас яг эрүүл байдлыг таас сайн ажиглаж анзаарч байгаарай гэж хэлэх байна. За тэгвэл бас гэртээ өөр юу байна та түгээр бас үснийхээ эрүүл мэндэд маш чухал хөрөнгө оруулалтыг хийж болох нэ. За тэгээд ер нь яг хит их тослогтой үсэдэг штэ, амархан тослогдчиход байдаг. Тийм бол сард 2 удаа халуун жин тавьж явах айгу сайн байдаг. Тэгээд хуйхан дээрээ бүлээн ургамлын тосыг төрөж жагаад иллэг хийх бас нэлээд сайн байгаа. Тэгэхээр бүлээн алчуураар толгоогоо ороогоод ер нь цагийн дараа баг зэрэг нимбэгний шүүстэй усаар зайлж угааж болно. Эсвэл зүгээр хүт усаар угаачч болно. Тэгээ ер нь энэ арга үсэнд илүүдэл тослохыг сайн арилгадаг байгаа. Тэгэхээр тослог үстэй залуучууд маань, бүсгүүчүүд маань маш богинохон хугацаанд өөрийнхөө тослогтоод байгаа тослогийн тэнцвэр алдагдаад байгаа энэ үедээ та ийм халуун жин тавих айгуу тохиромжтой байгаа. Ер нь яг харах юм бол үсний маскнуудын хувьд дээдл нь 1 цаг, доотлол нь 15 минут байгаа. Тэгэхээр дунд чинь бол 30-аас 40 минут байгаа. Тэгэхээр таны үсний онцлог, онцгойлоод таны үсний танд гэмтэл, таны үсэнд хэрэгтэй байгаа тэр тэжээл юу байгаа вэ гэдгээс шалтгаалаад энэ үсний одоо маскны цагнууд жоохон харьцангуй өөр байх болно. Таас яг маска тавьж үзээд хэрвээ айгу үр дүнтэй байх юм бол тэрийг нь болгоомжтойгоор 5 минутаар ч юм уу те ихсгэж үзээд үнэхээр 5 минутаар ихсгээд сөүлдэ 10 болоо нөөх нь 15 минутын дараа хэрэгжилж үзэхэд илүү үстэй нь тижээлээ сайн аваад илүү зөөлрөөд илүү одоо өтгөн болж байгаа юм шиг санагдах юм бол таны үс нь таарч байна гэж ойлгоод та бас тодорхой хэмжээнд цагийг бас уртсгаж болох нэ. Тэгэхээр бас уртсгаж болохоор байтал айгүй хайран дээр бас ялангуяа коксны тосч юм те солонгост бол ер нь аг үнэтэй байдаг. Айлч газар коксны тос үнэтэй байгаах. Дээрээс нь сүүлээд өндөг аг үнэтэй болсон чи өндгөөр бас гоо сайхан арьсандаа болов үсэндээ маск тавьдаг гэсэн эмэгтэйчүүд. Тэр ядах бүр хоолндоо хэрэгэлдэг байсан хүмүүс уртлаг хязгаарлаж эхэлж байгаа. Тийм болохоор таны хувьд бас яг гэртээ юу байна түүгээрээ бас өөрийнхөө гоо сайханд анхаарлаа тавин илүү бас өмнөхөөс гоё харагдаасаа гэж хүсэж байна. За хэрвээ таны ус амархан салаалаад хугараад байдаг бол дараахан маскыг одоо хэрэглээд ямар маск вэ гэхээр нэг шиг өндөгний шар, нэг цайны хаалбаг ургамлын тос, мөн цайны хаалбаар зүгийн баал хийж утгаад хуухандаа иллэг хийж түрхэд ер нь нэг 40-60 минут байлгаад бүлээн усаар угаана. За энэ маскыг 2-3 7 хоногт нэг хийгээд ахад ер нь болдог. Тэгэхээр сард 2 юм уу 3 удаа эсвэл хамгийн багадаа 1 удаа хийгээд ах юм бол амархан салаалаад авахгүй, хугараад авахгүй байгаа. За тэгээд зарим тохиолдолд гэртээ сүү авчдаг нэг мэдсэн чинь хугацаа өнгөрцөн ч юм уу эсвэл гашилцсан байх тохиолдол байдаг. Хэрвээ тэгэх юм бол та битгий хаяарай. Гэртээ хийж болох одоо салаалж хугардаг үсэн зориулсан хамгийн энгийн маск бол гашилсан сүүний маск байгаа. За тэгээд удахгүй бас би тань тархины маск гэсэн танилцуулна. Бид нэр зөвхөн монголчуудад одоо олон тохиолдох боломжтой одоо бид сүүн бүтээгдэхүүний нэг төрлөл яхааргүй сүү тарг байгаа даа шүү дээ. Тэгэхээр гашилсан сүүг бол бид нэр олон төрлөөр ашиглаж болгоно. Дээрээс нь гоо сайхандаа хэрэглэж болох нь. Тэгэхээр ер нь эдэмтэж гашилсан сүүгээ хуухандаа ер төрчгээр нь л төрхиж чад иллэг хийчих юм аа. Тэгэхээр иллэг хийснийхаа дараа алчуураар толгоо ороогоод 30 минут болсны дараа дахиж нэг иллэг хийгээд тарааж өгнө. Тэгээ ингээд ер нь бас аль болох зориулалтын шампунь байх хэрэгтэй байдаг. Магадгүй таны ус одоо хугарамтгай байгаа бол хугарч байгаа, хагдчихж байгаа бол хагны усны шампунь аваад хэрэглэж авах. Яг өөрийнхөө ус одоо уснийхаа
онцлогт тохирсон одоо туслах хүстэй бол те туслах хүснийхаа шампунаар угаах чухал байгаа. За тэгэхээр ингээд угаагаад магадгүй одоо үстэй хугараад байсан бол хугарж байгаа үсний тижээлтэй шампунь бол улам илүү их дэмжээд өгнө гэсэн үг байгаа. Тийм болохоор яг зориултаа ингэж хэлээд байгаа. За тэгээ үсийг сайхан үнэртэй болгох энгийн маск болохоор одоо та өөрийнхөө хүссэн жимсээр хийж болох ч гэсэн танд санал болгож байгаа нь болохоор тоор жимсний маск байгаа. Найрлаганд нь юу орох вэ гэхээр 2 тоор жимс, хоолны 3 албаг сүү, бас 5-аас 6 тусал ургамлын тос. За би танд сүүлийн 2 маскын дээр хоолн дээр ургамлын тос гэж хэллээ. Хэрвээ гэрт тань ургамлын тос биш өөр одоо авокадо ч юм уу, кокс ч юм уу, эсвэл өөр самар ч юм уу те алоны тос байх ч юм уу те жишээлх юм бол янз янзын юм гоосгондоо хэрглэж болох тос байх юм бол та тэр оронд нь хичнээн орлуулж болох юм байна. За тэгээд ингээд 5-аас 6 тусал тос хийснийхаа дараа тоор жимсээ татаж болгоод нэлээд сайн нүдээд сүү тостойгоо хольж аваад ингээд таны үсэндээ түрхэх зуурмаг буюу маск тань бэлэн болно. Үсэндээ түрхэхэд хагас цагийн дараа угаах. За тэгээд угаагаад гараа авсны дараа таны үснээс хаанч байхгүй аль шампуны үнэр биш зөвхөн таны одоо танаас үнэртэх тэр тоор жимсний үнэр таны үснээс үнэртэх байх нэ. За тэгээд хамгийн гол нь бас үс арчилгаан дээр анхаарах ёстой зүйлүүд байдгаа. Тэгээд голоор нь бас танд 1-2-оор нь хэлээд байгаа. Тэгээд одоос анхаарах зүйлийг танд хэлэх гэж байна. Юу гэхээр нойтон үсийг ерөөсөө самнаад дэмий. Энэ нь болохоор үс унах, хугарах, салаалах боломжийг илүү болгочтой байгаа. Тэгэхээр ялангуяа химтэй үсэнд болохоор хуурай дээр нь самнахаас илүү самнах шаардлагатай бол нойтон дээр нь самнаа гэдэг байна. Тэгээ химтэй ялангуяа одоо буржгар үстэй байгаа бол буржгар хим хийсэн бол самнаад байх юм бол амархан хим гарах учраас нойтон дээр нэг удаа үсийг самнаад өөрийнхөө хүссэн хивт оруулаад одоо кип барьж тосоод өрхөд гадуур явах ч юм уу тий. Харин тэгийг шаардлагагүй байхад үсийг нойтноор нь самнах ч юм уу эсвэл нойтноор нь боох ч юм уу тий. Иймэрхүү байдал үсийг гэмтээдэг байгаа. За үс хатаахта хүмүүс сенс хэрглэж байгаа. За сенсний хувьд болохоор халуунаар үлээх нь яарч байгаа тохиол ялангуяа халуунаар үлээдэг. Гэтэл яараг бол тайлуулах хүүтэн бүлээнийг сонгоорой гэж хэлэх нь. Тэгээ хүүтэн үлээх горим дээр нь тааруулах юм бол ямар тохиолдолд одоо үсний гандалтыг багасгаж өгнө. За дээрэс нь хүүтэн болохоор арай бага хуурайшин, арай бага хуграмтай болно гэсэн үг. Ер нь хуграмтай болоод байна гэдэг маань ойлгомжтой те. Чийг тослог маань байхгүй болоод ирэхээр үс хугараад, салаалаад, өнгөгүй болоод бүрсийгээд байдаг ба. Тэгэхээр таны хувьд ч гэсэн үсээ хугарахгүй байлгаад бас чанга те амархан ингээд хугараад байхгүй, амархан өнгө алдахгүй байхыг хүсэж байгаа бол таас аль болох одоо үсээ сэнсдэхгүйгээр жоох эрт босч угаах ч юм уу те эсвэл оройн угааж унтаад сайн хатаасныхаа дараа унтж явах хэрэгтэй бас тийм цагийн зохицуулалт хийх боломжтой. За тэгээд дээрэс нь үсээ хүүтэн болоод нарны хит халуунаас та хамгаалах хэрэгтэй. За 100 бол залан солонгост халуун байдаг учраас аягүй хусанд ордог штэ. За өөр халуун газар ч гэсэн аягүй халууцдаг учраас хөлс маш их гардаг учраас за өдөрт 2-3 ч удаа усанд орж байгаа хүмүүс байдаг. Тэр болгондоо яхааргүй хөлс гарч байгаа учраас үсээ угаадаг. Тэгээ тийм болохоор үсээ угаачаад өө сайхан сэрүүхэн сэнгэнсэн гэд нойтон үстэй. За үсээ хатаасан байсан ч гэсэн ингээд малгаагүйгээр явах тохиолдол байдаг. Тэр их халуунд тэр нарны их яган туяанд үс маань бас маш их гэмтжээдэг тийм болохоор за нойтноор нь гарсан ч гэсэн таас 100-ны хувьд бол зонтог ч юм уу те малгайг заавал өмсөөрэй. Хамгийн гол нь бас үсээ гүйцэд хатааж иж гадуур гарахнаас гадны одоо бохирдол орохоос баг одоо хамгаалах боломж байдаг байгаа. Тэгэхээр өвлийн үед бол за цөөхөн лахалтай. Тэгтээ бас мэрсэр харагддаг нь юу гэхээр өглөө үсээ угаагаад хатааж амжилгүй гараад ирсэн залуучууд маань үс нь одоо хөлдчихсэн. За охтуудын хувьд бол төгсгөл хаваараа нэлээд хатуу болсон. За тэгээд орж ирээд ороолтоо авч явах өвлийн хувьд бол ороолтоо авч явах хоорондор нөгөө хөлдсөн байсан үсэн шүү бар тэрчгээрээ хугарах ч юм уу тиймэрхүү тохиолдол байдаг. Тэгэхээр бидний жоохон л одоо үсэндээ анхаарал маань
бидний гоо сах маш ихээр нөлөөлдөг шүү дээ. Тэгэхээр ялангуяа ус бид нар юу гэж ярих хэрэгтэй байлаа? Ус сайхан бол зүс сайхан гэж ярьдаг штэ. За тэгвэл ер нь яг гэмтэлгүй байгаа ус гэдэг маань тэр хүн үснийхээ онцлогийг аягүй сайн мэдж байгаа, үсэндээ хэрэгтэй тэжээлийг цаг тухай бүрт нь өгч байгаа. Бас өөрийн гэсэн зөв арга барилаар өөрсөө арчилж байна гэсэн үг байна. Бас дээрэс нь үсэн дээр анхаарах хэрэгтэй бас нэг зөвлөгөө зүйл юу гэхээр нүүрэндээ бид нар баг хүрээ тэгвэл нүүрэн дээр чинь маш их юм гарнаа гэж ах эгч нараас маш их сонсдогтой ялгаагүй. Үсэнд ч гэсэн үсээ маш их оролцдог охтууд ялангуяа байдаг шүү дээ. Хүүгүүдийг бодвол залуучууд маань ч гэсэн яхаа вакстал ер нь яг хэлбэрт оруулныг оролцдог. Гэтэл охтуудын хувьд за намирсан урт өстэй охтуудын хувьд бол байсагээд юмэр дадал зуршил болсон байдаг шүү дээ. Байсагээл үсээ шидлэгч юм эсвэл байсагээд чолко оролдох ч юм уу тий. Эсвэл яг иймэрхүү байдлаар үсэндээ их хүрэх тусам таны гарт байгаа ням бактери ч гэсэн үсэнд тань нөлөөлдөг байгаа. Тэгэхээр миний анзаарч байгаагаар бас яг зөвхөн нэг талынхаа үсийг аягүйх оролцдог эмэгтэйгийн хувьд л нөгөө талынхаа үсний илүү одоо оролцдог талын үс нь амархан гандах, хуугарах, салаалж эхлэх тохиолдол харагддаг байгаа. Тэгэхээр та бас өөрийнхөө дадал зуршил дээр нэг анзаараад үзээрэй. Би нэр үс арчилгаан дээр хэрхэн анхаардаг вэ? Үсээ ер нь хэр их оролдоод байна. Тэгээ зарим нь байн ингэж идэг, зарим нь байн одоо чихнийхээ ардуур хийж идэх ч юм уу тий. Гэх мэтчлэн янз янзын одоо хувь хүний одоо дадал зуршилтай холбоотойгоор амьдралын хэв маягтай холбоотойгоор одоо асуудлуудын их үүсэр юу байна мэдээд авчдаг. За тэгвэл яг гэртээ болоод өдөр тутмын одоо буруу арчилгаанаас болж үс гэмтэх тохиолдол их байдаг. Тэгэхээр нэгэнт гэмтсэн үсээ эрүүлжүүлэхэд цаг хугацаа бас санхүү аягүйх зарцуулагддаг байгаа. Тэгээ ер нь яг тийм болохоор гэмтэлтэй үсийг арчлахтаа хамгийн найдвартай гэж хэлж байгаа хідэн аргуудыг бас танд танилцуулж өгөх гэж байна. Тэгэхээр яг аргуу танд хэрэг болох болно. Тэгэхээр нэгдүгээрт нь сая өнөөдрийнхөө нэвтрүүлгийн өмнө танд бас үсээ анзаараарай гэж хэлсэн байгаа тийм. Нэгдүгээрт хамгийн хийх ёстой зүйл л та үсээ сайн харж их хэрэгтэй. За анзаарч шинжиж байх хэрэгтэй. Үс гэдэг ер нь эмзэг гэж хэлж болохоор эргэтэн. За бас анхаарал халамж шаардлагатай эргэтэн гэж бас хэлж болох нь. За тэгэхээр хэсэг хугацаанд үсээ арчлахгүй орхихол юм бол ер нь үснийг жоохон онцгой болчтой, бүрсийчдэг те бас залан будагтай үсний хувьд бол ер нь будаг нь арилаад ч юм уу те эсвэл шинэ үс ургаад ихээр онцгой харагдах ч юм уу тийм асуудлууд гарч ирдэг. Харин энийг үйл тоогоо яваад ах юм бол яванда халцралтын суур тавигддаг. Тэгээ тийм болохоор эмэгтэй эрэгтэй гэлтгүү, залуу гэлтгүү зарим тохиолдолд туг тугаар үүснэ халцраад унтсан. Эсвэл айгүй их одоо шингэрсэн ч юм уу те янз янзын асуудал гардаг учраас таныг бас үсэндээ анхааралтай байгаасай анхаарч нэг харж агаарай. За би хизээ хамгийн сүүлд өсч нь орлоо. Би хизээ хамгийн сүүлд үсэндээ маск тавилаа. Би хизээ хамгийн сүүлд үсний тос түрхлээ ч юм уу те гэх юмчлэн бас нэг юм чек хийдэг байх юм бол таны үс гоё хിവэрэ байхад таны оролцоо маш чухал шүү гэдгийг бас дахин хэлмээр байна. За дараагийнх нь болохоор угаах давтамж айгуу чухал байгаа. Үсээ угаах давтамж нь ер нь л яг таны одоо хуурай үстэй юу, туслаг үстэй юу, за цаг агараас шалтгаална тийм үү? Хүүтэн байна уу, хавар намрын сэрүүхэн улирал байна уу, эсвэл зуны халуун улирал байна уу гэдгээс шалтгаалаад жоохон өөр болох ч гэсэн хэрэг таны үс тослог бол 1-2 хоногт угааж явах хэрэгтэй. Тэгэхгүй тослог үс маань ялангуяа угаагаалах тусам ер нь өдөртөө угаах шаардлагатай хэмжээний бүр ингээд дадал болчдөг. Тэгээ миний ус ер нь яг тослог байсан. Тэгээд сүүлийн үед бол аргайг болсон. Харин хуурай байх юм бол 2-3 хоногт нэг удаа угааж хөвшгөн дээр би бол яг нэг хэсэг ер нь 2 жилийн өмнө бол өдөр болго үсээ угаадаг байсан. Тэгээ угаагаад байхлаар амархан бас тэжээлгүй болоод байгаа ч юм шиг, амархан бас нарийсаад байгаа ч юм шиг, бас илүү угаах болгонд үс маань унаад байгаа ч юм шиг тийм мэдрэмж төрдөг байсан. Одоо харин сүүлийн үед болохоор за уналт нь бол ойролцоо юм уу бас янз янз л байгаа. 2-3 хоногт угаагаад эхлэхээр бас үсний маань эрүүл байдал бас арай өөр болж байгаа. Тэгэхээр ер нь яг
гүрийгээд сурсан л да. Эсвэл гүрийч гэж байгаа л гүрий сурснаа гүрийд сурснаар яасан бэхээр миний үсний тослогийн тэнцвэржилт бас гайгүй тэнцвэртэй болоо. Тэгээд хууханд маань тижэл бас хангалттай байх хугацааг би өгж байгаа. Ингээд бас анзаарсан. Тэгээд ер нь бас энэ хугацаанд маш олон шампуныг сольж үзсэн байгаа. Тэгээд шампунь дундаасаа ер нь өнгөтэй болоод бас үнэртэй шампунаас алилах зайлс хийсэн байгаа. Тэг үнэр өнгө орно гэдэг бас яванда зүгээр л ингээл бодох юм бол бас химийн найрлага байгаа юм байна гэж бодоод өөрийнхөө үсэнд үнэр багтай зарим хүмүүс үнэрнээс нь бол шампуныг авдаг хүмүүс ч гэсэн байдаг штэ. Тэгэхээр яг тэр чинээгээр таны бас үстэй эрүүл байгаад та тэр үнэртэй шампуныг хэрэглээ тань нэг тэр асуудал үүсэхгүй бол мэдээж гоё. Харин миний шиг айгу одоо эмзэг дээр бүр эмзэг болцсон. Тийм үс бол ер нь үнэр болоод өнгөтэй шампунаас айл болох зайлсхийн дээр юм билээ шүү гэж хэлэх байна. Миний хувьд бол яг өөрийн биеэрээ мэдэрч үзсэн. Тэгээд хэлж байгаа туршлагын маань бас нэг хуваалцах зүйл байна. Тэгэхээр үснийхаа төрөлхийн онцлогийг таас мэдээд бас тослог хэр байгааг анзаараад хуухандаа одоо хэрэгтэй байгаа тэр тижээлийг шампунаас өгч байгаа шампунаасаа, маскнаас өгч байгаа маскнаасаа, тосноос өгч байгаа бол тас тосноос өгөөд тэгээд бас сайхан массажлж өгөөд хамгийн гол нь гэмтсэн үснүүд хаана их байдгийг ихлээрэ хуухнаасаа илүү үсний үзүүрээр их байдаг. Тийм болохоор үснийхээ үзүүрлээ хүртэл тарахад нь таас нөлөөлөөр одоо гэмдэ гараа массаж хийсараа дуусчих шиг төгсгөл хэсэгт нь хүртэл түрхэж байгаа тосоо, шампуно, маска хүргэж өгөөсэй гэж хэлэх нь. За тэгээд дараа нь болохоор үсний сэнсийн тухай харахгүй бид нэр ярьсан тийм үү. Тэгэхээр сэнсээр аль болох хатаахгүй байхыг тань санал болгосон. Миний хувьд ч гэсэн яг сэнсээр нэг их хатаадаггүй. Тэгээ яа харахгүй шаардлага гарсан тохиолдол яг сэнсээр хатаадаг. Тэгэхээр ер нь сэнсний хувьд аль болох хүүтнийг нь та сонгож үлээл гэж хатаагаарай гэж байгаа. Тэгэхээр сүүлийн үед би шаардлагатай үед яг хүүтэн бүлээнээр нь үлээл гэж хатаагаад хэрвээ тийм биш бол альчуурыг ашиглаж байгаа. Тэгээ альчуураар одоо яаж арчих нь миний үсийг хурдан хатааж байна гэхээр ороож жагаад хуурай альчуураа ороож жагаад ингээд жоох ингээд мушгих стилний усыг авах юм бол арай хурдан. Харин өмнө нь болохоор би ер нь альчууртай байлгачаад нэг хэсэг хэдэн минут 5 минут ч юм уу тэгээ байлгадаг байсан. Харин сүүлдээ сонсох нь тэгэж удах нь үсэнд илүү муу гэдгийг сонсоод за дээдл нь 2 минут байлгаад альчуур авахтаа сайн ингээд аль болох хуурай хэсгээр нь ус ихтэй хэсгийг нь сайн мушгих маягаар авдаг байгаа. Тэгээд дээрэс нас үсийг хатаахтаа юм уу эсвэл альчуураар арчихтаа ингээд хитрхи ингээд үрэх дэмий гэж ярих юм бэлээ. Үсний ширхэг болохоор ингээд доошоогоо чиглэлтэй байдаг. Тийм болохоор сэгсрэх хооронд нөгөө яг хурууны ар сүрдээсэн бол ингээд үрэхээр бүр илэх сүрдээдэг, бүр илэх өвддөгтэй ялгаагүй. Үсний ширхэг ч гэсэн аль болох ингээд мушгаал жоохон доошлуулаад мушгах ч юм уу те. Иймэрхүү маягаар дээрээс доошоо хэлбрээр альчуураар одоо шувтрах эсвэл ингээд базаж усыг авах нь айгүй зөв гэж бас өсчнүүд хэлтэй юм байлээ. Тэгээд зөвлөдөг юм байлээ. За тэгээд үсний одоо гинтэлтэй хүмүүст анхаарч хэлэх дараагийн маань зөвлөгөө юу гэхээр самнах маш чухал байгаа. Хурц ширүүн үзүүртэй самар үсээ одоо хүчтэй самнах үед одоо бидний үс илүү их гэмтдэг байгаа. Тэгээд илүү их янз бүрийн эрсдлийг дагуулж яадаг. Тэгээд үсийг тань гэмтээж өнгө алдуулах ер нь эхлэл бол айхтар заримдаа бүр ингээ хуух урагдмаар тийм шүдтэй самнууд байдаг шүү дээ. Тийм болохоор бас та самныхаа сонголтыг зөв сонгоорой гэж хэлхэн. За дээрэс нь угаасны дараа нойтон дээр нь шууд самнах. За шууд боох төрөнд хэлсэндээ эдгээр зүйл маш муугаа харин хатааж гараараа салах юм бол хамгийн эрүүл одоо сан байна уу гэхлээр сан байхгүй шүү дээ. Надад байглаасаа яасан маань байгаа гэл хүмүүс харандаа ярилцдаг бол тэнтэй алгавтайг өөрийнхөө гараар аль хэсэгт нь илүү их одоо ширэлдэж илүү их одоо зангирсан байна. Тэрийг нь та ингэ сэвтэйхэн гаргаад тэгвэл самаар бол тэрийг мэдрэх боломжтой сайхан шувтарч өгдөө шүү дээ. Тийм болохоор үс маш их гэмтэн, улам илүү их зангирна.
За тийм байдгаа. Тэгэхээр бас шүдний хувьд бол аль болох том шүдтэй төгсгөл нь хурц биш бөөрөнхий талтаа самыг сонгороо гэж хэлэх байна. За бас үсэнд маань аюултай бүтээгдэхүүнүүд байдаг. За жишээлбэл юу гэхээр химийн орц найдлага ихтэй аюултай гэж хэлж болох үсний арчилгааны бүтээгдэхүүнүүдээс одоо зайлсхийх хэрэгтэй. Жишээлбэл одоо үсэндээ зориулан авч байгаа бүтээгдэхүүнээ сайтар судлаа дотор нь юу орсон юм бэ гэдгийг уншихаас гадна худалдагчаас нас хэрвээ та ойлгоод уншсан ч заримдаа нөгөө баахан химийн орцууд орсон болохоор энэ нь яг юу юм бэ гэж мэдэхгүй байхад та асууж явах хэрэгтэй. Тэг үнэхээр яг ер нь яг сүүлийн үед бол нэлээд гоо сагнаа хүмүүс анхаарал эхэлсэн болохоор нүүрний арьстай ийм бол энэ нь орцтой бүтээгдэхүүн дэмий шүү гэж бас интернетэд мэдээлэл гарцсан байсан. Тэрнтэй ялгаагүй таас ийм үстэй хүнд яг ямар орц ороогүй бүтээгдэхүүн сайн энэ орсон бүтээгдэхүүн муу вэ гэдгийг бас мэдэх боломжтой хайхан бол мэдээлэл байлаа шүү гэдгийг бас хэлэх байна. За тэгээд мэдээж бас яг гэмтэлтэй үс гэдээ ярихлаар хим за шулуун химнээс илүү шулуун хим харцангуй бага байдаг буржгар химтэй хүмүүс бас яг амархан үсэнд гэмтчихээд байдаг байгаа. Тийм болохоор үсийг яг гэмтээж идэг зүйл бол яхаа аргагүй хим байдаг байгаа. Тэгэхээр ер нь нэг хэсэгтээ гоё харагдана. Ер нь сайн арчлахгүй бол амархан гэмтэж эхэлнэ. За тэгээ хим нь гараад ирэхээр химтэй юм шиг, химгүй юм шиг, эвтэйхэн юм шиг, эвгүй юм шиг тийм үс болчихдог байгаа тийм үү. Тэгэхээр ер нь яг хэсэг зургийн гоо сахны төлөө аль болох та гаргаж байгаа сонголтоо сайн бодоод хэрвээ та гоё харагдахад хим хийсэн бол усныхаа арчилгаан дээр маш их анхаараасаа гэж хэлэх байна. За дээд үс ярьсныхаа миний хувьд миний буржгар хим нь 5 дахь хим байгаа. Одоо баг гарч байгаа. Тэгээ одоо ер нь яг нэг хэсэгтээ би чинь 4 химээ нэлээд өмнө 3 жилийн өмнө 3-4 жилийн өмнө 4 дахь химээ хийлгэжсэн. Одоо миний болохоор энэ 5 дахь хим маань ингээд орсон маань. Одоо анхандаа л гоё ясан та бүхэн өмнөх нэвтрүүлгүүдээр үзчихсэн бол мэдчихсэн бах. За ер нь яг угаагаад миний одоо хим ерөөсөө ийм л үлдсэн. Тэгэхээр явандаа одоо яг энэ химээ гараад ирэхээр илүү сайн тижээл өгнө гэж бодож байгаа. За ангижуулагч болоод тижээлийн тоснуудыг маш ихээр яг зөөр хэрэглэх юм бол маш чухал байгаа. За ялангуяа үсээ шампунаар угаасан бол заавал ангижуулагч хэрэглэж занших нь таны одоо үсний эрүүл мэндэд бас гоо сайханд яг цаг адилхан бол цагнд айгу нэмэртэй байдаг байгаа. За шампуны хувьдлаараа үсэнд байгаа бохирдлыг арилгахын хажуугаар хуух болон үсийг тижээлгүй болох тохиолдол байдгаа шампуныхаа онцлогоос шалтгаалаад за тийм болохоор ангижуулагчийг ашиглан үсэндээ тижээл өгөө чийгшүүлж өгөх хэрэгтэй. Тэгээ дээрэс нь чийгшүүлэхээс гадна гэлэлдсэн гоёмсог болгодог, дээрэс нь хугаралтаас сэргийлдэг байгаа. За та шампуны хувьдлаараа хууханд харин ангижуулагч нь болохоор үсэнд зориулагдсан гэж та амархнаар цээжилж болно. Тэгэхээр таас үснийхээ үзүүр хэсгээс эхлээд дээш нь түрхэж хуухандаа хүрэхгүй байх тал дээр анхаарах хэрэгтэй. За шампуныг бол яхаа аргагүй хуухандаа түрхэж байгаа л ингээл хөөсрүүлдэг бол ангижуулагчийн хувьд л хөөсөрдөггүй учраас маш болгоомжтой зөв түрхэж өгөх хэрэгтэй. Тэгэхээр аль болох хуухандаа хүрэхгүй байх нь point гэж хэлж болох нэ. За тэгээд үсээ эмчлэх байгаа. Эмчлэх тал дээр сая танд хэлсэн маскнуудыг та хэрэгжилж болох нь ер нь үсний маскнаас гадна бас үсний ээлдэс буюу серумууд нүүрэндээ серум бид нар түрхдэг шиг ээлдэсүүдийг бас хүмүүс түрхэж байгаа харагдсан. Бүтээгдэхүүнээс олон төрлийн гарч байгаа. Тэгэхээр үсний ээлдэс нь бүдүүн ширхэгтэй хэвэнд сайн ордоггүй замбраагүй үсийг зөөлрүүлж намирсан харагдуулах үйлчилгээтэй. За ангижуулагчны хувьд ч гэсэн бас ер нь яг амархан зангираа ширэлдээд байдаг үсэнд ангижуулагч хэрэглэх юм бол маш үр дүнтэй байдаг шүү дээ. Тийм болохоор хитрхи өтгөн үсний хувьд бол амархнаар одоо хөгжилтэй хэлэх юм бол үгэнд ордог болгодог. За дээрэс нь хэд хуурайсан гэмтсэн үсэнд хэрэглэх юм бол илүү үр дүнтэй хурдан одоо үр дүн харагддаг. Жишээлх юм бол миний ус одоо анзаарах юм бол жоохон хуурай болцсон байгаа. Тэгэхээр би ойрд юу хэрэглээгүй үсний тижээл хэрэглээгүй байгаа. Тэгэхээр
7 хоногт 2 удаа ч юм уу би хэрэгэлдэг. Тэгээ энэ 7 хоногт ерөөсө хэрэгэлж амжаагүй 5 дахь өдөр болчихлоо. Тэгэхээр өнөөдрөөр очиод хэрэглэнэ гэж бодож байгаа. За дээр нь гадагшаа гарахаас өмнө хэдэн цэслэг гартаа тусаагаад үсний тос хэрэглэх юм бол бас айгүй нэмэртэй байдаг. За Солонгост бол зарим тохиолдолд үсний тосод маш олон байдаг болохоор хямдрал зарлах үед нь би болоод бас миний эргэн тойронд байдаг зарим эмэгтэйчүүд бас тийм тосыг хямдахнаар нь авчдаг байгаа. Тэгэхээр тосны хувьд ялангуяа нойтон тойронд хүрэх айгүй тохиромжтой. Яг гэвэл нойтон байгаад үс хатахтаа тодорхой хэмжээнд үсэн дотор чигийг өгдөг. Тэр чиг шингэж орохдоо тосоо түрхчих юм бол тослог маань хамтдаа ороод илүү тосны үр дүн гардаг байгаа. За тэгээд таны хувьд яг үсээ сайн зөв самаар самнаад усаа сайн угаад тэжээллэг бүтээтгүүнүүдийг хэрэглээд ирэх юм бол таны үс яг илүү өнгөлөг гоё харагдах болно. Дээрэс нь химийн орц ихтэй бүтээгдэхүүнээс илүү байгалийн гаралтай бүтээгдэхүүнийг илүү хэрэглээрэй гэж хэлэх нь. Миний хувьд яг Монголын хаалгай гэсэн шампунь аягүй гой санагддаг. Угаасаа хаалгайг багтаа бас ханд гаргаад үсээ арчилдаг байсан. Тэрнтэй ялгаагүй бас яг хаалгайтай ямар нэгэн байдлаар сүүлийн үед харсан чинь нунтаг гарчихсан байсан. Хаалгааны нунтгийг хүнсэндээ ч хэрглэж болдог, бас гоо сайхандаа ч гэсэн хэрглэж болохоор олон сайхан Монгол бүтээтгүүнүүд маань гарсан байгаа болохоор та бас аль болох байгалийн гаралтай бүтээтгүүнийг хэрэглээрэй гэж хэлэх байна. За тэгээд усны тижэл болоод маскны хувьд ч гэсэн хэрэглэж байгаа бүтээтгүүнүүдийн хувьд ч гэсэн усны гэмтэлт маш сайн гих зүйлсүүдийг та хэрэглэж байгаа ч гэсэн бас нэг арга юу гэхээр ус тайрах бас айгу үр дүнтэй байдаг. Тэгэхээр ер нь багта аль болох ер нь ойрхон үсээ тайруулах тусам таны үс илүү яг өнгөлөг байж салаалахаас бас үхчихж хуухрахаас та хамгаалах боломжтой. Тэгэхээр ер нь бол яг үсчид сарда 2 сарда дор хожиж нэг удаа үсээ баагч болов тайрч яах юм бол муудаж салаалж өгцөн хэсгээ тайрч хайж гинэ гэсэн үг шүү дээ. Тэгжих юм бол эс бөгөөд үсний хувьд шинэлэг төрхтэй өнгөө алдаж улам ихээр салаалж хамгаалж улам ургах тусмаа гоё харагдана гэж байна. Тэгэхээр ер нь яг багаар та үсээ тайраад байх юм бол таны үсний хувьд эрүүл байдлаа хадгалах нь за боломжтой бол та өсчин орох юм бол та үснийхээ хэлбэрийг өөрчлөөд имиж өөрчлөөд байх бүрэн боломжтой байгаа даа шүү. Тийм болохоор үсэндээ ялангуяа гэмтэлтэй хүмүүсийн хувьд ч гэсэн хамгийн гол нь гэмтэлтэй хүмүүсийн хувьд гэж хэлж байгааг та анзаараарай. 2 сард нэг удаа ер нь үсч ороод яг тэр гэмтээд байгаа. Нэг дор гэмтэлтэнд ялангуяа нэлээд дээшээгээ ирсэн эмэгтэйчүүдийн хувьд бол тэрчгээр нэг дор тайруулж боломжгүй учраас багаар нь бас яг энэ салаагаа түлхэх ч юм уу тийм имжилгээг хийл гэж байгаарэ гэж хэлэх байна. Эсвэл гэртээ өөрийнхөө боломжоор юугаа хэрэглээрэй. Маскнуудаас хэрэглээрэй гэж хэлэх байна. За тэгээд төгсгөлт нь юу хэлэх гэжсэн бэ гэхээр Солонгост бид нар сүүлийн залуучууд маань яг юуг хамгийн хэрэглэж байна вэ? Гоо сайхны бүтээтгүн юун дээр их сахиугаа зарцуулж байна вэ гэдгийг сонирхолтой мэдээллийг танд хүргэе гэж бодсон. Тэгээд бас нэгэн 4 минутын бичлэг байгаа. Тэгээд тэр бичлэгийг бас нэвтрүүлгээ төгсгөлд үзүүлээд нэвтрүүлгээ дундуур үзүүлээ гэсэн нэлээд яриад байсан чинь нэвтрүүлгээ маань цаг явсан байна. За бэлнэ явлаа. За beauty тал дээр болохоор гоо сайхны мис засал ч юм уу ямар нэгэн байдлаар гоо сайхны шап дорж beauty center-т орохоос илүү nail care хамгийн их хувьтайгаа харах юм бол 76% байгаад 76% нь ер нь залуучууд буюу 20-30 насныхан Солонгост маш ихээр гоо сайхандаа анхаарч байгаа зүйл нь л арьс болон ваксинг ч юм эсвэл нүд хөмсгөө шивүүлэх гэхээс илүү nail буюу хумсаа айгүйх хүмүүс анхаардаг болчихжээ Солонгос хүмүүс. За 20-30 насныхан 76% байгаа бол 40 болоод түүнээс дээш насныхан 33% байгаа. За тэгвэл тэрний дараа арьс арчилгаа орж байгаа. Арьс арчилгаанд 20-30 насныхаас илүү 40 болоод 40-оос дээш насныхан маань орж байгаа. Ингээ харах юм бол
44% байгаа. 44%. За түүний дараа 20-30 насных маань 9% байгаа. За харин тэрний дараалал яг нөгөө нэг арчилгааны дараа мэс засал орж байгаа. Тэгээд вакцин, тэгээд нүд хөмсгөний шивээс орж иж байгаа. Сүүлийн үед хөмсгнөөс гадна аягийнх нь eyeliner хүмүүсийг шивэлдэг болсон. Тэгээд ер нь доор хаяж 2-3 удаагийн давталтайгаар eyeliner шивүүлчихээр ялангуяа нүрээ будахгүй гадуур явхад айгүй амар болсон. За нэг жилдээ зарим хүмүүс яг тэр одоо хийсэн өөрийнх нь арсны онцлог болоод хийлгсэн газаасаа шалтгаалаад хэр удаж байгаа байна мэдэгдэж байгаа л да. Тэгэхээр янз янз болохоор. За тэгээд дараагийн танд хүргэж байгаа мэдээлэл маань энэ юу гэхээр ер нь яг эмэгтэйчүүд дундаа beauty day буюу өөрийнхөө гоо сайханд хамгийн их анхаарч байгаа нь болохоор 82%, өөрийнхөө fashion болохоор 69%, кофеин болохоор 56%. Кофег бас нэлээд их ууж байна тийм залуучууд. За энэ яг эмэгтэйчүүд байгаа. Тэгээд өөрийнхөө спортлог байдал болоод чөлөөт цаг заваа 27% яг зарцуулж байгаа. За тэрнээс гадна энгийн бусад одоо нийгэмд өөрийнхөө одоо авахыг хүсэж байгаа үйлчилгээг 51% гэж бас нэг гарч байгаа. За тэгвэл яг энийг нь болохоор 30 насныхын дотор ингээд ажиглах юм бол 31% beauty, fashion, кафе биш энгийн одоо хоол хүнсэнд 24% байгаа. За тэгээд тэрний дараа болохоор кафе 21%, тэгээд fashion-д 15%-ийн өөрийн одоо чөлөөт амралтыг өнгөрүүлэх тийм цагта болоод спортлог цагт одоо спортын одоо жимд явах ч юм уу те тэр зүйлстэй 14%-ийг зарцуулж байгаа. За тэгвэл яг энийг нь яг ингээд харахаар бьютийн л ер нь номер 1-т яваад байна. Ер нь яг өөрийнхөө гоо сайханд хамгийн их цаг зарцуулсны дараа хоол хүнсэнд нийтээр нь харж үзэх юм бол их орж байна гэсэн юу байгаа судалгаа байгаа. За тэрний дараа болохоор энд болохоор газар зүйн байрлалаар нь бас нэг үзсэн байгаа. Тэгэхээр 91%-тай та хаана гэж бодож иж магадгүй нийт эмэгтэйчүүдийн гэн болохоор энэ ягаанаар тэмдэглээд шар нь болохоор 30-аад насныхан болоод түүнээс дээш насныхан байгаа. Тэгэхээр 91% нь эмэгтэйчүүд Gangnam style дээр гардаг Gangnam дохи байгаад байгаа. За тэрний дараа 30-аад насныхан нь болохоор Gangnamд ер нь хайрцангуй баг. Тэгэхээр залуучууд маань ихэвчлэн гоо сайхнанда анхаарал тавьж Gangnam руу их очдог байх нэ гэсэн дүгнэлт гарсан байгаа. За одоо болохоор эрэгтэйчүүдийн хувьд үйлчлэгийг харъя. Эрэгтэйчүүд болохоор Gangnamд ерөөсөө 9 хүн хамгийн бага. Ягаад гэвэл тэнд эмэгтэйчүүдийн гоо сайхны үйлчлэгээний газар маш их байдаг. За харин хаан Солонгост хамгийн их үйлчлэгийг эрэгтэйчүүд гоо сайхныхаа үйлчлэгийг авч яах гэхээр Ёидуу гэдэг хангаантай ойрхон те Ёидууд болохоор бүр 31% байгаа. За бусад газар болохоор их сургуулийн бүс нутгууд болоод өөр газруудад байна. Харин дараагийн мөн үйлчлэгээ болохоор сая 100 нэлээд их одоо хэрэгжилжсэн үйлчлэгээ вакцин байгаа тийм үү. Тэр вакцин гэдэг энэ үйлчлэгээ маань явж хангарч байгаа. Тэгэхээр 12 онд бол маш цөөхөн байсан бол он ирэх тусам ер нь нэлээд ихссэн баг та анзаарч болох нь. Тэгэхээр 12 оныг одоо аваад 2017 оныг аваад харьцуулах юм бол 872%-аар өссөн гэсэн бас яг харьцуулалт буюу шинжилгээ дүн гарсан байна. За тэгвэл ер нь яг сая та анзаарсан бол Gangnamд энэ 55% те Gangnamд маш ихээр гоо сайхны одоо beauty center болоод гоо сайхныхаа үйлчлэгийг авах газрууд бас гоо сайхны бүтээгдэхүүн зарж байгаа байгууллагууд олон байж таарах нь. Та хэрвээ Солонгост аялал жуулчлаар ирсэн ч юм эсвэл гоо сайхны бүтээгдэхүүн ч юм эсвэл гоо сайхны үйлчилгээг авъя гэж бодож байгаа бол та Gangnamд очих юм бол олон газар байгаа учраас танд сонголттой үйлчилгээ болоод үзүүлж байгаа
үйлчилгээний бас чанар одоо жишээлх юм бол техник нь ямар вэ те эдгээрийг бүгднийг нь харьцуулж үзэх боломжтой байгаа. Тэгэхээр энэ мэдээлэл болохоор ер нь өнгөрсөн оны сүүлээр 10-аас 12 сарын ерөнхийдөө яг дүгнж үзсэн яг ийм дүгнэлт байгаа. Тэгээ удахгүй бас энэ сарыг гарах байх гэж бодож байна. Тэгээд ер нь одоо бол эмэгтэйчүүд маань нарны тос, нарнаас хамгаалах гэсэн энэ бүтээтгүүнүүдээс илүү хуурайшилтын эсрэг сайн чигшүүлж өгөх бүтээтгүүний үс болоод гоо сахны бүтээтгүүнүүдийг илүү их авж байгаа цаг үе байгаа. Тэгэхээр бас хажуугаар нь гуйжуулагч гэх юм уу те. За тэгээд ялгаагүй нэйл бол ерөөсөө нэг хэсэгтээ доогор байранд орохгүй байхаа гэж бодож байна. За тэгээ бас ялгаагүй эмэгтэйчүүдийн хувьд ч гэсэн бас илүү их хамгийн их одоо юу гэсэн гоо сахны центрүүд байгаа бас хямдхан хүмүүс очиж байгаа газар одоо гэх юм бол хунгийг их сурвал хундаа гэж ярьдаг шүү дээ. Хунгийг их сурвалын тэнд хямдхан бөгөөд үйлчилгээг олон төрлөөр авч болох хэсэг гоо сайхандаа авч болох үйлчилгээнүүдийн төрөл маань хунгийг их сургуулийн ойр хавьд байна гэсэн судалгаа харсан байна. За тэгээд ер нь үйлчилгээг 2-оос дээш авч байгаа газар гэх юм бол Кангнам байна. Тэгээд дараа нь Ёидо, тэгээд Мөгдөн, тэгээд хунгийг их сургуулийн хавцаа байгаа. Тэгэхээр оюутан залуучууд мань хэлсэн хунгийг их сургууль руу яваад ажил хийж байгаа ажилчин баригадынхан маань Кангнам руу зөвлөж байгаа юм болов уу гэж би бас бодож байгаа. Тэгэхээр өнөөдрийн маань яг танд хүргсэн одоо өмнө нь нэвтрүүлгээр асууж байсан үсний маскын тухай яриач гэсэн санал хүсэлтийн дагуу өнөөдөр үсний арчилгаа болоод маскнуудыг танилцуулж өглөө. Тэгээд сөүл студиэс хүргэж байгаа гэдэг утгаараа сөүлийн залуучуудын гоо сайхны одоо худалдаа авалтын чиг хандлага хаашаа явсан бэ? Юунд илүү их анхаарч байна? Бас яг газар зүйн байрал хаана илүү их байна? Эрэгтэйчүүд, эмэгтэйчүүд гэд бас сонирхолтой мэдээллийг танд хүргэлээ. Тэгээд танд таалагдсан байх гэж бодож байна. За тэгээд өнөөдрийнхээ нэвтрүүлгийг ингээ өндөрлөж өндөрлөхөөс өмнө танд үсний загварын хувьслыг залангуяа Европын үсний загварын хувьслыг видео болгосныг танд хүргэх гэж байна. Тэгэхээр танд энэ мэдээллийг хүргээд өнөөдрийнхөө Beauty Life нэвтрүүлгийг өндөрлөж байна. Тэгээд жинхэнэ гоо үзгэлтэн дотоод зүрх сэтгэлээс үүдэлтэй юм шүү. Дараагийнхаа нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай.